За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид за Cambridge-ийн ICT хөтөлбөрийн M15 2015 оны за 2-3 дугаар сарын 31-р пеперийг хийх гэж байна. За юуны өмнө нөхө файла экстракт хий. За экстракт хийгээд zip файла фолдер болголаа. За энэ фолдерыг нэг юм бол дотор нь question paper, mark scheme, за source файл байна. За question paper-ийг нэгэд харъя. За энэ удаагийн бичлэгээр бол бид яг энэ пеперийг бүтнээр нь хийхгүй. За хамгийн ихний вебийн хэсгийг нь хийнэ. За энэ хүү шалгалтанд бол за пепер 3 practical test, Excel болон вебийн даалгаврууд байгаа. За тэгэхээр за вебийн даалгавар маань эндээс эхэлж байна. Locate and download following files from the website. За энийг бол яг энэ вебсайтаас татаж авах гэсэн байна. Гэхдээ яг энэ тохиолдолд бол энэ сайтаас татаж авахгүй. Ягаад гэхээр энэхүү файлууд нь бидний source file гэсэн folder дотор байгаа. За тэгэхэд extract хийсэн folder руугаа орох юм бол энд ESF буюу source file байна. За энд байгаа файлуудыг бүгднгийн хуулж аваад шинээр work area за bin/bash folder үсгээд за ийшээ хуулж хий. За ингээд за хэрэгцээтэй бүх файлуудаа хуулаад авсан. За энэ файлууд за тэгээд за яг чинь you work for a company called Hothouse Design. За чи Hothouse Design гэдэг компанид ажилладаг. You will create a website and edit a style sheet for client called Back to Nature. За тэгэхээр би веб хуудасны одоо үүсгэж мөн style sheet-ийг нь одоо Back to Nature гэдэг хэрэглэжтэй зориулж өөрчлөх нь байна. You may use an online encyclopedia for internet. За 8-31 дугаар даалгавар дээр магадгүй тайлбар толивчиг эсвэл интернет ашиглаж болно гэсэн байна. За тэгэхээр create a web page called to за им b2n.html гэдэг нэртэй файл үүсгээд за дотор нь энхүү вебиг за энхүү хүснэгтийг хийх юм байна. За тэгэхээр хүснэгтээ ингээд харчээ. За энэ удаагийнхаа веб дээр бид бол Microsoft Visual Studio Code гэдэг эдитор ашиглана. За энэ бол үнэгүй интернетээс за шууд татаад авах боломжтой. Visual Studio Code гэдээ хайх юм бол за интернетээс хайвал за Visual Studio Code гэдгээр гараад ирч байна. За энийг татаад авч хэрэглэх боломжтой шууд эндээс. За нэгдчих хооронд нь энийг харуулах юм бол ийш ороод за энд байна. Download for Windows гэдэг exe файл татагдана. За тэгээд тэрийг нь татаж аваад суулганаа. За илүү та ба хаачи. За эднэрийг бас хаагаад за B2 за энийг дэвшлэх юм бол B2.html гэж байгаа. За энэ дээр Alt-аа дарах юм бол тэтэл меню гарч ирнэ. Alt-аа дараад File руу ороод New File за үнийг хадгалъя. За нэг үсэг бичээд за энийг болохоор хаан хадгалах вэ гэхээр Desktop дээр Work Area bin/bash дотор ороод энд B2n.html гэд за файл type нь файлын төрөл нь болохоор html гэж save хийлээ. За, за энийг хаачи. За тэгэхээр html гэж бичснээр дараа бол яг юу гэхээр энэ Visual Studio Code гэдэг эдитер нь өөрөө автомат гүйцээж өгнө. Гүйцэнд нь үсгүй хэрчэн html гэж бичгэд энэ кодыг гүйцээнэ гэсэн үг. За тэгэхээр та бодраад энэ хүртэл гүйцээгээд за буцаад энэ хид хэсэгт байгаа юмнуудыг бүгдийг арилгах чи. За тэгэхээр яг үндсэн HTML-ийн HTML tag, түн дотор head tag, тэгээ body tag гэсэн тагууд нь үүсгэгдсэн байна. За хүснэгтээ бид нар бол table гэд body дотор үүсгэнэ. За head дотор бидний бичих юм бол за title байж болно. За IG CAC tag 417 хөтөлбөр гэд за одоо хүснэгтээ үүсгэхэд яг хөөх хүснэгтэн дотор мөр байх ёстой. Table row. За
эхний тейбл руу эхний мөрөнд бол ганцхан нүд байна. За тэгэхээр нэг нүд нь бол 3 багныг эзэлсэн байна. За тэгэхээр нүдийг бичгэд бол table data буюу TD гэж бичнэ. За энэ дотор attribute дээр нь call span буюу хідэн багныг хамарч байна вэ гэдэг дээр нь 3 гэж бичээд за энд энийгээ таних зорилгоор A гэж бичжээ. За дараагийнх нь TR гэдэг 2 дугаар мөр эхлэнэ. За 2 дугаар мөрөнд бол хамгийн ихнийх нь нүдэнд B үсэг байна. За TD B. За ингээд ихний мөр дуусаад ихний нүд 2 дахь нүд нь мөн TD дотор нь C үсэг. За харин 3 дахь нүдэнд D үсэг байгаа бөгөөд за энэ D үсэг нь өөрөө доошоо 1 2 3 4 4 мөрийг эзэлж оршиж байна. За тийм болохоор энд row span тэнцүү 4 гэж бичиж өгнө. За дараа нь 3 дугаар мөр за EF тэ хэсэг байна. За тэгэхээр энд enter дараад TD E за мөн дараагийн нүдэнд нь дахиад TD tab дээр дараад гүйцээгээд F байх нь байна. За дараа нь EF за одоо GH гэж бичнэ. За GH мөн шин мөрнөөс эхэлнэ. За мөрөө нэгээд TD гэж нүдэ нэгээд за G үсэг. За дараа нь TD. Тэгээд H үсэг. За дараа нь за ингээд энэ мөр дууссан болохоор TR-асаа гараад за дахиж TR шинээр нэгээд за TD нүдэн дотор G үсэг. За end дээр дараад мөрийн төгсгөл очоод enter дараа дараагийн мөр лөө орч болно. За TD K үсэг. За одоо хамгийн сүүлчийн мөрөнд болохоор LM2 байна. За манай хүснэгт бол 1 2 3 4 5 6 мөр 3 багантай хүснэгт байгаа. За энд бол 2 нүд байна. Тэгэхээр 3 дахь нүд яг энэ 2 нүдний M нь бол 2 багныг эзэлж оршиж байна. За тэгэхээр шинэ мөрнөөс эхэлж байгаа болохоор TR. За TR дотор TD эхнийх нь L. За L бол ингийн нэг нүдэндээ багтж байгаа. За дараа нь дараагийн TD болох M маань болохоор 2 багныг эзэлж оршиж байгаа болохоор call span-ыг 2 гэж өгнө. За одоо ингээд энийг хадгалчихна. За түүний дараа Chrome browser руу нэгээд за control O дараад за work area дотроос саяны хадгалсан b2ent.html буюу энийг энэ файлаа нээж browser дээр харъя. За HTML бичих явцтай байлаа хийж байгаа үйлдэлүүдэд байнга бас хараад явах нь зүйтэй. За ямар нэгэн алдаа гарах юм бол яг тэр дорно одоо буцаа засах хэрэгтэй. За жишээ нь миний одоо хүснэгт бол ингэж харагдчихэд миний коднууд. За тэгэхээр хүснэгтэн дээр би одоо юу өргсөн байна вэ гэхэд миний хүснэгтэнд border буюу гадналын хүрээ байхгүй. За тэгэхээр би энд border-ын 1 pixel гэж өгье. За тэгээд browser дахин ачааллуулж за refresh хийвэл F5-аа дарлаа эсвэл Ctrl A-р дарсан ч болно. За ингээд хүснэгт маань ингэхэд ийм их хэлбэртэй болсон байна. A нь ингээд бүтнээрээ B, C гэх мэтчлэнгээр ингээд ийм болсон байна. За харин дараагийн нэг толгорч байгаа асуудал нь юу вэ гэхээр за мөнөднүүдтэй маань хэмжээ болоогүй байна. За энэ хүү хэмжээг яаж өгөх вэ гэхээр за үндсэн 2 арга байна. За TD дотор эхнийх нь за width тэнцүү гэдээ ингээд өгч болно. За width нь 700. За харин за height нь 150 гэд ингэж өгч болно. За ингэж бод энэгээ мөн л шалгаад үзье. За тэгвэл ийм болж байна. Ийшээ 700, А нүдний хувьд 700, 150 өргөнтэй өндөртэй. За TD дээр за B нүднийхийг болохоор арай өөр буюу хоёрт гаргаар нүгэй. За хоёр дараа нь болохоор style гэдэг attribute-ыг ашиглана. За attribute гэдэг бол энэ tag дотор бичигдэж байгаа тэгээ нэр тэнцүүгийн тэмдэг тэгэн ковч дотор бичиж байгаа юм гээлэн. За өргөн нь 200. За өндөр нь 200 гэд. За ингэж өгөөд refresh хийгээд үзье.
За энд 200 pixel гэ цаг нэг чинь биччихэ. За refresh хийвэл за 200-200 харьцаатай. За ийм болж байна. За эдгээр нөө C дээр юм бичээгүйсэн ч гэсэн энэ хоёр нэг мөрөнд хамт орчиж болох шууд ингэ болчихж байна. За тэгээд эндээс бол цаашаага эднэр бол бүгд 200-200 тань байна. B-гээс K хүртэл. За энэ B эндээс бол энэ style tag нь хуулаад авчаа. За энийг Ctrl C, за эсвэл mouse хоёроо дараад copy. За тэгээд энд Ctrl V. Дараа за D дээр бол би өөр юм бичнэ. За D дээр за авч тавьчаад энийг өргөнөн 300 өндөр нь 800 болно гэсэн үг. За ингэж өөрчлөе. За E дээр бол 200-200 болохоор шууд тавья. За F дээр за 200-200 мөн тавина. За J H J за K нүднүүд дээр ингээд тавилаа. За үүний дараа за L дээр бол арай өөр байна. За L дээр энийг хуулж тавьчаад за өргөн нь 200 хэвээрээ өндөр нь 150 болгоно. За тэгэхээр энийг арилгаад 150 болгочихъе. За M дээр бол 500 өргөн 500 за өндөр нь 150. За юм байна. За Ctrl S дараад за Chrome руу ороод энийг refresh хийвэл за ингэж харагдах нь байна. За доошгоо нэлээ урт толсон болохоор харагдахгүй байна. За Ctrl Setting дараад жоохон зүүмлэж жижигсгэж чи. За тэгэх юм бол ерөнхийдөө ийм хэлбэртэй болж харагдаж байна. За эндээс за letters shown in the table must not be appear in the file. За энэ чинь бичгдсэн үсгнүүд нь бол яг сүүлийнхаа файл дээр бол харагдахгүй гэж байна. За нэг бол хэдүүлээ төр зур нүдэд таних зорилгоор бичлээ. Дараа нь код дундаас яг аль нүд вэ гэж хайхад илүү хялбар. За дараа нь place the image за title in the cell A гэж байна. За тэгэхээр одоо бидний энэ чинь A гэж бичсний хэрэг гарч ирж байна. Хэрвээ бид энд A гэж бичиж байсан бол олоход хэрцэнгүй төвөгтэй болох байсан. За энэ A-ийг арилгаад enter дараад за A-ийн оронд зураг оруулна. За зургийг бол img tag-аар оруулна. За эндээс img гэдээ гаргаад ирлээ. Автоматар бол source alt 2 гэсэн хоёр тагтай байна. За source нь m1531 title-цэг jpg гэдэг source та. За одоохонд alt-ийг өргөчий. Утахгүй буцаж ирнэ alt руу. За тэгэхээр буцаад web page refresh хийх юм бол бид энэ дээр back to nature projects гэсэн гарчиг гаргаж ирлээ. За тэгэхээр хэрвээ зураг маань энэ хүү та файлтайгаа нэг фолдер дотор хамттай байгаа тохиолдолд тий. За десктоп руу ороод за work area бим болоо орох юм бол за энд нөгөө бидний бичиж байгаа html файл байна. За тэгээд тээр title гэдэг зураг энд байна. За энэ хоёр хамттай нэг фолдерт байх юм бол шууд ингээд бичээд өгчүн. За энэ дээр за хэрвээ за яг нэг жоохон өөр болгоод энийг би катлаад энд pics за pictures гэдэг фолдер дотор байсан бол яах вэ гэхээр одоо юу маань html файл маань энд байгаа. За харин бидний оруулах гэж байгаа зураг бол энэ pictures гэдэг фолдер дотор байгаа. За тэгвэл энд замын зааж өгөхдөө шууд ингэж бичээд хадгалаад дуудах юм бол энэ байхгүй. Яагаад гэх юм бол зураг маань нэг фолдерт хамт байхгүй болохоор энд чи хаосонгоч ирж байна. За тэгэхээр pictures гээд slash бичих юм бол за энэ зургийг нөгөө энэ зам маань болохоор source file маань src гэдэг source гэдэг утга илэрхийлж байгаа. Pictures гэдэг folder дотор ийм нэртэй зургийг энд оруулж ирээ гэсэн командыг browser-т өгнө. За тэгээд дахиад refresh хийх юм бол энэ гараад ирсэн байна. За дараагийнх нь alt буюу alt. За alternative гэдэг үгний давчил. Энэ юу гэсэн үг хэрэг хэрвээ зураг маань олдохгүй бол зургийн оронд ямар үг гаргаж ирэх вэ гэдгийг одоо энд чинь бичнэ. За жишээ нь энд title image of this project гэх юм бол за энэ зургийн title image нь байх ёстой. За тэгэхээр энд юу болж болох вэ гэхээр магадгүй
санамсаргүйгээр энэ зурга устгах нь эсвэл нэрийг бид нар бичгтээ нэг үсгийг нь алдаад бичдэг ч юм уу. Иймэрхүү алдаа гарах юм бол browser маань яг энэ folder дотроос нөгөө л яг энэ бичгдсэн нэрний дагуу зурга хайна. Title биш tile гэдэг нэрээр хайна. За тэгэхээр tile гэдэг зураг байхгүй болохоор browser маань ийм үсэг гаргаж ирж байна. Энэ бичгийг гаргаж ирнэ. Тэгээ title image of this project уг нь энд байх хэрэгтэй байсан. А тэгэд ямар нэгэн алдаа гарсан болохоор за тэгэхээр title image нь гарч ирэх байна. За энийг оруулаад за M1531 цикл large цэг JPG гэдэг зургийг D нүдэнд оруулах нь байна. За эндээс бол энэ pictures гэдгээ устгах чи. Ингээд хадгалаад за энэ зурга буцаагаад HTML файлтайгаа нэг folderт хамт тавиад за энэ pictures гэдэг өөрийнхөө үсгсэн folder-ыг би устгалаа. За одоо цаад код болон paper лүүгээ орох юм бол за d нүдэн d зургийг оруулна гэхээр d нүд маань энд байна. D үсгийг нь устгаад за энд харахад ойлгомж толох үднэс enter дарчээ. За энд дахин зураг оруулна img гэд таба дараад source дээр нь m1531 large zig jpg за alternative дээр нь large image of project гэж за төслийн талаарх том зураг гэ за энийгээ refresh хийвэл за одоо энэ гараад ирлээ. За энэ дээр маань би бас код дээр алдсан юм шиг байна. Title image маань алдаатай байгаа. Ямар алдаатай байгаа вэ гэхээр энэ дээр t үсгээ буцааж бичээгүй байна. За t үсгээ буцааж бичих юм бол за гавсаа гараад ирлээ. За ингээд дөрөвдүгээр даалгавар маань дууслаа. За дараагийн тавдугаар даалгавар aim нүдэнд M1531 гэдэг юм тав зураг оруулах юм байна. За M нүд мэн. За энд байна. За энд мөнгөнд enter дараад img. За source нь M1531 info.zig png гэдэг юм оруулна. За info image of project. За энийг юм шалгаад үзье. За би F5-а дарцсан, refresh хийгдсэн. За ингэх юм бол M нүдний оронд ингээд ороод ирсэн байна. За 5 дугаар даалгавар ингээд хийсэн. За үүний дараа L гэдэг нүдэнд, L нүдэнд enter the text. За дараах текстийг оруул. Recently edited by гэж бичээд ардаас нь өөрийнхөө нэрийг, төвийнхөө дугаарыг. За төвийн дугаар гэдэг нь бол одоо Cambridge-ийн сургуульд болгонд байдаг тийм дугаар байгаа. За тэгээд candidate number. За тэгээд өөрийн оролцогчийн дугаар, одоо шалгалтын хөөр бүртгүүлсэн бол оролцогч candidate number гэж авна. За тэрийгэ text-тэй болохоор H2 гэсэн одоо загвартайгаар оруулаа гэсэн байна. За тэгэхээр энийг яаж оруулах вэ гэхээр эхлээд L нүдэ олно. L энд байна. L-ийг устгаад за энэ TD гэсэн tag дотор H2 буюу heading 2 том одоо гарчиг том хэмжээтэй үсгнүүдийг одоо оруулах гэж байна гэсэн. And recently edited by за бимба тэгээ таслал төвийн дугаар за энд Монгол төмөс сургуулийн дугаарыг бичээ. За candidate number дээр Iris гэдэг чижээ. За энийг хадгалаад төмөс веб пейж refresh хийх юм бол гарч ирэхгүй байна. За тэгэхээр би хадгалаагүй гэсэн үг. Хадгалаагүй гэдгээ яаж мэдэхгүй хэрэв Visual Studio Code дээр энэ тейдэлт байгаа нэрний хажуудалт байгаа энэ бүрэнхий маань бүрэнхий хийвэрээ байх юм бол би хадгалаагүй гэсэн үг. Хэрвээ хадгалах юм бол энэ X болж хувирна. Хадгалсны дараа. За одоо хадгалцсан. За refresh хийлээ. Recently edited by Bimba Amen 14 candidate number 99. За амжилттай солигдлоо. За үүний дараа 7 дээр болохоор им зургнуудыг энэ нүднүүд лө оруулах нь байна. За өмнө бол paper дээр хэлсэн одоо эхлэхэд нь хэлсэн байгаа. Юу гэж хэлсэн бэ гэхээр you may use online encyclopedia or the internet to help with task 8 and 31. За 8 болон 31-р дасгал дээр тайлбар тайлбар хэрэглэгч одоо болно гэж байгаа.
За тэгэхээр энэ дээр бол одоо амтнуудын зураг байна. Энэ бол одоо жишээ нь Херс. За тэгээд Лемур гэдэг амтан. За Тимон, Симбаг нандар гардаг Тимон. За тэгээд Отер буюу Минж, тэгээд Гүрвэл гэсэн одоо амтдын зургийг оруулах нэ. За тэгэхээр С. С дээр оруулна. С үсэг маань энд байна. За синүүдэн дотор IMG буюу зураг оруулна. Та ба дараад зураг маань болохоор лемур. Лемур байна. За би бол Windows 10 үйлдвэрлэсэн системтэй байгаа. За энэ дээр ингээд зургууд нь ингээд шууд preview байдлаар харагдаж байна. За та нарх дээр бас ийм байдлаар харагдаж магадгүй. Тэгэхээр Windows 10 дээр бол энэ дээр нь дарчаарай. Энд доод нь эсвэл Control Shift 2. Control Shift 2 6. За харцсан миний гарын дээрээс дарсан чинь ажиллахгүй байна. Миний ноутбукнаас олж байгаа. За энэ дээр дараа салчиж болно. За тэгэхээр ихнийх дээр нь энэ байна. IMG 5-ыг оруулах нь зураг 5. Тэгэхээр энд M 1531 IMG 5 JPG гээд энд болохоор нэр нь за энийг харж агаад бичичээ. Rhinoceros гэж байгаа юм шиг байна. За ингээд шалгаад үзье. За дээшлүүлвэл за синүүдэн дээр энэ юу вэ штэ? 7 дугаар дасгал дээр текст оруулах байсан байна. Энийг би буруу уншчихлаа. За энэ бол зураг биш. За энэ текстүүдийг H1 хэмжээгээр оруулах юм байна. За тэгэхээр H1 гээд энэ дотор Rhinoceros. За H1 дотор энийг ингээд бичин. Дараа нь F дээр нь F-нүүд энэ байна. За F-ийг арилгаад H1 таг дотор Lemur гэж бичин. За түүний дараа H бах H-нүүдийг арилгаад за H1-ийг бас шууд ингээд нэг юм дотор нэг мөрөнд хамт бичсэн ч болно. Заавал одоо Lemur шиг ингээд салгаж бичихгүйгээр энэ хоёр бол хоолно ямар ч ялгаагүй. Хэрэв урт текст бичих гэж байгаа бол ингэж бичих нь одоо илүү тохиромжтой. Буг нь ганц хоёр хүн үг бичих бол ингэж бичихэд болноо. За сүүлийнх нь K-нүүдэнд H1 стайлаар Lizard гэж бичнэ. За ингэж бичсэн, Ctrl S дарсан, F5 дарлаа. За ингээд нэрнүүд маань бол амжилттай орсон байна. За үүний дараа Using most appropriate image from за Image 1-ээс Image 8 хүртэлх зургуудаас хамгийн тохиромжтойгоор нь B-нүүдэнд за одоо Rhinoceros-ийн зураг, Lemur-ийн зураг, Otter-ийн зураг, Lizard-ийн зургуудыг оруулаа гэсэн байна. За түрүүний миний андуураад байсан дасгалыг бол одоо энд хийх нь байна. За тэгэхээр эхлээд B-нүд рүүгээ очие. За B-нүдэнд бол Image 5-ыг хийх гэж байгаа. За тэгээ B үсгийг арилгаад Enter дараад IMG 5 энд M1531 IMG 5CGPG. За тэгэд хэрвээ энэ биш бол энэ биш бол биш энэ зураг маань хэрвээ алдаатай юм уу? Хэрвээ би зургийнх нэр буруучсан байх юм бол энэ текст оронд нь гарч ирнэ. За рефреш хийлээ. За зургийг бол нэр нь алдаагүй байна. За дараа нь Лемур. За манай Симбагийн найз. За энд байна. За M15 image 8 юм байна. За тэгэд код руугаа ороод за энд хаана бичих вэ гэхээр за маркс кемээс question paper-с харуул E нүдний оронд. За тэгэхээр E-гээ арилгаад энд IMG M1531 IMG 8CGPG гэж бичнэ. За хэрвээ биш байвал энд Lemur. За ингэж болцсон. За түүний дараа G нүдэнд за G-г арилгаад энд IMG Otter-ийн зураг. За Минжний зураг байх хэвээр. За Минж бол за энд байна. За энэ Минжний зургийг 2 юм байна. Image 2. Тэгэхээр M1531 IMG 2CGPG. За энэ файлын нэрийг бол заавал өргөтгөлтөөр бичих хэвээр.
За хэрвээ зураг алдаатай бол энэ доотор гэж гарч ирнэ. За дараа нь сүлд нь J нүдэнд J-ийг арилгаад үүний оронд IMG за Lizard-ийн зураг байна. За гөрвөл хана нөхөр за энд зураг 6 дээр байна. За энд M1531 IMG 6 цаг GPG гээд хэрвээ байхгүй бол Lizard гэж үчнэ. За Ctrl S дараад refresh гээд үзье. За манай Lemur-ийн зураг нэлээд том гарч ирж байна. Otter-ийнх зүгээр бусдуудынх нь бол хэвээр юм байна. За тэгэхээр 9-р дээр make sure each image placed in the step is step 8 is in pixel wide maintain the aspect ratio. За тэгэхээр бүх зургуудын өргөн нь 196 pixel байна. За тэгээд хэрвээ тиймээс өөр байх юм бол одоо өөрчлөл гэхдээ aspect ratio буюу зургийнхаа одоо урт өргөн хоёрын харьцааг нь одоо хэвээр нь байлгана гэж байна. За тэгэхээр энэ дээр надад янзлах шаардлагатай зураг бол Lemur-ийн зураг байгаа. За тэгэхээр Lemur маань хаана байна? За энд байна. За энэ зурган дээр би шууд энэ title-ийн style-ыг хуулж аваад тавьчихье. Style attribute-ийг нь хуулж аваад за height нь бол хамаагүй хэдчихвэж болно. За за өргөн нь бол 196 пиксел байх ёстой гэд батглаад refresh хийвэл за энэ ингээд 196 пиксел. За бүгд нэг 196 пикселтэй болцсон. За 9-дүгээрт нь болохоор set an attribute for each image display appropriate text if image is not available. За 10 дугаар асуулт бол хэрвээ зураг маань ямар нэгэн байдлаар одоо гарах боломжгүй болох юм бол түүний оронд тохирох текстийг гаргахаар болгоо гэсэн. За түүнийг бол би зураг оруулахдаа хийгээд явцсан болохоор 10-ыг хийцэн гэсэн үг. За make the image jpg hyperlink to web page called ингээд. За тэгвэл одоо дараа нь large jpg гэдэг зурган дээр дарахаар ийм сайтыг шин tab дээр эсвэл window дээр нэгтгэх хэрэгтэй гэсэн байна. За тэгэхээр энийг холбоос буюу одоо A tag-ыг үүсгэнэ гэсэн үг. За large гэдгээ хайчих. Ctrl F гээд large гэд хайвал хаана байна? Large за энд байна. За large. За энд байгаа энэ зургийг холбоос болгоно гэсэн үг. За тэгэхээр энийг дээр нь түр холбоос үүсгэе. А гэд tab дарчи. За тэгэх юм бол энд бол жишээ нь за Google руу явахаар http://google.com/. Зүгээр татгаллаа. За веб хуудс руугаа очиод refresh дарлаа. За юу ч байхгүй. Өөрчлөгдөөгүй юм шиг байна. Яагаад вэ гэхээр бид энд ямар нэгэн текст бичих хэрэгтэй. Тэгээд тэр текстэн дээр нь дарахаар Google руу явна. За энэ жишээ нь click here. За энд дар гэд текст тах юм бол одоо энд гараад ирлээ. За энэ дээр дарахаар Google руу явж байна. За Google дээр ирлээ. За иймэрхүү байдлаар очно гэсэн үг. За тэгэхээр эндээс бид нар хэрвээ харуханаар бодлоо гэхэд энэ click here гэдэг үгийг сольчих юм бол зургаараа сольчих юм бол энэ зурган дээр дарахаар Google руу явдаг болно. За тийм болохоор энийг би Ctrl X дарж катлж аваад click here гэдгээ устгаад энд хуулж тавилаа. За ингэх юм бол refresh даруул одоо энэ дээр дарахаар ондоо болж байгаа. За энэ browser юм одоо энэ болонд бол зүүн тод болонд нь хайшаа явах гэсэн хаяг нь гарч ирж байгаа. За тэрнээс гадна манай cursor буюу хулганы заагч маань гарны зурагтай болж байна. Бус link биш дээр бол одоо ингээм тийм заагч сум байсан бол энэ дэрхээрээ гарны зурагтай болж байгаа. За тэгэхээр энэ холбоос амжилттай боллоо гэсэн үг дээр нь дарлаа. За мөн л бидний Google цэг юм байна лөө хөрөж гэнэ. За тэгтээ одоо дараагийн асуудал маань юу гэхээр энэ хүү веб хуудас маань шин tab дээр нэгдэх хэвээр. Түүний тулд бид бол одоо target гэдэг attribute-ийг ашиглана. За target доогуур зураас за blank гэд бичих юм бол тэгээд refresh хийгээд энэ дээр даруул энэ шин дүрэнд нэгдэнэ. Энэ дээр дарахад дахиад шин дээр нэгдэнэ. Энэ бол одоо энэ хуудасаа солигдохгүй өөр шин tab үүсгээд ажиллана гэсэн үг. За тэгэхээр энд blank гэдгээс гадна ер нь бол ямар ч үг бичиж болно. Тэгтээ
self гэдэг үг бичиж болохгүй санагдаж байна. За self гэж бичиж дарах юм бол өөрөө солигд чинь. За self-ээс гадна одоо жишээ нь webmaster гэд саяных шиг бичлээ гэхэд бичээд хадгалцсан байна. Энд x болцсон байна. За тэгээд refresh хийгээд дарахад шинэ юм дэр үсгэж. За тэгэхээр энд бол одоо window called webmaster гэдэг нь болохоор хэдүүлээ target дээр нь webmaster гэдгийг бичих хэвээр. За би бол webmaster гэдгийг бичсэн. Тэгэд явах хаяг нь бол мэдээж Google цэг юм биш. Явах хаягийн солино. За энд байна. Target нь webmaster, явах хаяг нь /www.hothouse-design.co.uk гэдэг их Британий хаяг байна. За энэ нэг бичээд refresh дараад энэ дээр даруул. За hothouse-design.co.uk гэдэг ийшээ орж байна. За иймэрхүү сайт руу орох нь байна. За ингээд 11 дугаар асуулт болцсон. За тэгээд веб пэйжи хадгал гэсэн байна, хадгалцсан. За you will edit a style sheet which will be attached to this web page. За одоо edit хийх гэж байна. Энэ үгэн дээр маш анхаарал өгөх хэрэгтэй. Ямар нэг юм шинээр хийх гээгүй edit хийн. Тэгэхээр энэ CSS файл нь байгаа гэсэн үг. Use the most efficient methods to create and edit the styles гэж байна. За тэгээд загварыг аль тоорох загварыг сонгоод хийн. All color codes must be in 6-digit decimal form. Make sure your style sheet contains no HTML. За тэгээд дотор нь ямар ч HTML код бичиж болохгүй, өнгөнүүд нь бүгд hexadecimal кодоор бичигдсэн байх ёстой гэсэн байна. За using a suitable software package open style sheet M15.31.css. За тэгэхээр suitable software package нь болохоор бидний хувьд бол Visual Studio Code гэдэг энэ програм байна. За энэ дээр Ctrl O дарна. За эсвэл Alt дараад Alt-дараад Files гэснээсээ Open File эсвэл Ctrl-O энэ дээр дараад за энэ CSS файл маань десктопн дээр Work Area бим ба дотор байна. За үүнийг нээлээ. За энд ийм код байна. За энийг бол веб код жоохон ойлгомжтой болох үүднээс би өөрийнхөө жоохон янзлчий. За ингээд Alt-ийг доошлуулад ингэчээ. За ингэч надад харахад арай хэвтэйхэн байдаг болохоор ингээд тавьчлаа. За үүнийхээ дараа юу хийх вэ гэхээр энэ хүү style sheet-ийг нэг save style sheet in your work area as ийм нэртэй followed by your candidate number гэж байна. За тэгэхээр энийг би save as хийх нь байна. За Ctrl Shift S гэд энэ дотор энд доогуур зураас 99 99. За миний candidate number бол 99 99 гэж өгсөн. За тийм болохоор ингээд үчичнэ. За тэгэд add to your style sheet a style to define background color of the page with those hexadecimal color component гэж байна тий. За иймэрхүү юм нэмэх нь. За энэний оронд hexadecimal гэж өөр нэг юу юм бэ гэдгийг нэг хайч. So hexadecimal relating using system of numerical notation that has 16 rather than 10 гэдэг. За 10-ийн тол биш 16-ийн толны системээр тоог илэрхийлэхийг болохоор hexadecimal гэж нэрлэж байна. За Википедиа руу ороод харвал за 0-оос 9 хүртэл яваад за дараа нь ABCD гэдгээр одоо ингэж явахыг 16-ийн 16-атын систем гэж нэрлэж байна. За үүний талаар бол нэлээд дэлгэрэнгүй юм бол энд байна. За тэгэхээр ямар ч байсан веб дээр бол 6 эсвэл 3 юм бичигдэх хэвээр. За би бол 6-аар нь бичээ. За тэгээд за яаж бичигдэх вэ гэдгийг одоо утгагүй хэдүүлээ харах болно. За тэгээд веб одоо веб пейж мен бэкграунд тэр чигээрээ солигдох хэвээр гэж байгаа. За тэгэхээр веб хуудас маань бол энэ байна. Жохон жижигсгэ. За хэрвээ table-ийн background гэвэл зөвхөн яг энэ дөрвөлжин тодорхой байгаагийн хойд одоо зүйлсэл одоо background нь солигдно. А бүт нэрийг гэвэл одоо энэ нэрээс энэ цагаан хэсэгч гэсэн бас яг тэр өгөгдсөн өнгөний дагуу солигдох хэвээр байгаа. За тэгэхээр эхлээд
CSS болон HTML хоёрын хооронд нь холбоо. За тэгхийн тулд энэ HTML-ийнхаа head дотор бит link tag ашиглах ёстой. За одоо энд бол одоо гаднаас ямар нэгэн зүйлийг ямар нэгэн файлыг тэ өөрийнхөө HTML-тэй холбох гэж байгаа бол link tag-ыг ашиглана. За тэгэхээр би одоо юу холбох гэж байгаа вэ гэхээр CSS холбоно. Тийм болохоор CSS дээр дарлаа. Relationship нь бол style sheet-тэй холбоно. Нэр нь болохоор M1531 доогуур зураас 99 нэртэй. За үүнийг хийгээд холбоод энийг refresh хий. За refresh хийсэн чинь үйлдэлэг өөрчлөгдлөө. Юу өөрчлөгдсөн бэ гэхээр хүснэгтийн маань border 2 pixel өргөнтэй болсон байна. Би бол анх 1 гэж өгсөн байсан энд. Тэгээ тасралтгүй зураасаар өнгө нь хар биш. Нэг иймэрхүү өнгөтэй болсон. За хүснэгтэн доторх бүх контентууд маань болохоор тийм хүснэгтийн нүдэн доторх бүх контентууд хүрээнээс 2 pixel зайтай. За тэгээд хоорондоо бас 2 pixel-ийн зайтай болсон байна. Одоо бүх одоо тэдийнүүд маань. За үүний дараа бид юунд нь background өнгө өгөх вэ гэдгээ ярьсан. За тэгэхэд энд бол body-ийн гад биш table, table-ийн гадна талд бол body байна. Тэгэхээр body-д нь background өнгө өгөх юм бол хуудасны өнгө тэр чигээрээ солигдоно. За энд background дундуур зураас color гэдэг. Энэ бол өөрө background гэд бичгэд яг юу хийх гэж байгаа нэгэд гараад ирнэ. За эндээс color-оо сонгоод за одоо нөгөө нь hexadecimal одоо код өгөх ёстой. Тэрийг нь яаж өгдөг вэ гэхээр эхлээд hashtag тавина. Тэгэд үүний дараа 6 тэмдэгт байх ёстой. Тэр 6 тэмдэгтний эхний 2 нь улаан, буюу R, дараагийн 2 нь green, дараагийнх нь blue. За ингээд арталт нь за semicolon буюу энэ зүйлийг тавина. За энийг comment болгочих, control slash дараад. За тэгэхээр одоо энд одоо яг чихнээсээ background-а үүний ха paper дээр байгаа код-ыг ха дагуу гэх юм бол hashtag за улаан нь A2 гэж байна. A2 за том жижиг бол хамаагүй, үсгийн том жижиг хамаагүй. За ногоо нь болохоор A8. За тэгээд цинхэр нь 6E гэсэн өнгөтэй байна. За тэгэхээр ийм өнгөг нь за control S дарлаа. Хуудасаа refresh хийх юм бол за ингээд хуудас минь тэр чигээрээ ногоон өнгөтэй боллоо. За түүний дараа set styles h1 and h2 за ийм болгох гинэ. Фонтны хувьд font display нь ийм байх хэвээр. Хамгийн түрүүнд л Sida Grande гэдэг өнгө биш а тийм фонттай болоо. Тэгээ тэр нь байхгүй бол дараагийнх нь авахар гэж. За тэгэхээр энд бол h1 h2 хоёрт хоёуланд нь хамаатай юм бол дунд нь таслал тавьчихна. За тэгээд гоё хаалтан дотор за фонт өгөхдөө фонт дундуур зураас family гэд. За хэрвээ фонтын нэр нь дундаа space авч явах юм бол заавал caption дотор бичих ёстой. Lucida Grande гэд таслал. За дахиад Lucida Sans Unicode. За тэгээ таслал Sans Serif. За browser's default гэх юм бол энэ Sans Serif гэд энийг ашиглана. За. За энэ одоо за кавичг нэр хэрвээ чи кавичг тавихгүй бол яах вэ гэхэд энэ код маань зөвхөн одоо бичсэн хоёр хүний эхнийхийг фонтын нэр гэж хүлээж аваад за дараагийнхыг бол утгагүй текст гэсэн байнгээр хүлээж авах болохоор заавал ингэж биччихэж хүлээж авна. За үүний дараа set style to h1 to have за ийм өндөртэй. За фонтын хэмжээг нь өгөх гэж байна. За фонтын хэмжээ гэдэг бол угаасаа үсгийнхаа өндрийг хэлдэг, height нь хэлж байгаа. За тэгэхээр энийг бол энд бичиж болохгүй. Ягаад гэхээр энд хэрвээ би одоо текстийн хэмжээг 24 гэдэг чинь бол h1, h2 хоёулаа 24 хэмжээтэй болчихно. Тийм болохоор h1 гэдэг доор нь font дундуур зураас size 24 pixel гэж өгөх ёстой. За тэгээд мөн дараа нь color with green component of 1f and no other color component гэж. За тэгэхээр текстийн өнгийг бол color гэдэг property-гоор өгнө. За энд бол бас л одоо hexadecimal-аар өгнө.
Тэгэхээр RGB гэхээр ногоон өнгө гэсэн R R нь 00 байхгүй гэсэн болохоор 00. Тэгээд ногоон нь 1F. За цэнхэр нь бас байхгүй. Ингээд ийм өнгөтэй болно. Болох нь байна. Ямархуу ер нь нэлээд гүн ногоон байна. За түүний дараа H2 гэдэг нь бас font size нь 16 пиксел болно. За өнгө нь болохоор за x-дээс юм болохоор #-аа тавиад зөвхөн RGB буюу 3 дахь өнгө нь 4C өмнө 4-т ихтэй тэгээд 4C гэсэн юм өнгө байна. За хар цэнхэр тод цэнхэр өнгөтэй болж байна. За энийг refresh хийвэл за нөгөө нэг font өгсөн font-оор одоо ингээд ийм нөөцлөгдчихлөө. Тэгэхээр энэ ногоон дүү өнгөтэй, энэ цэнхэр дүү өнгөтэй болсон харагдаж байна. За ингээд 16 17-оор дасгал болцсон. За it your name, center number and candidate number to bottom of your style sheet as comment гэж байна. За тэгэхээр одоо өөрийнхөө код editor-т ороод style sheet-ийнхаа доотлолт би comment бичгэнэ. Тэгэхээр comment гэж юу вэ гэхээр код нь дөрөөсөө нөлөөлдөггүй зөвхөн унших зориулттай. Тэ? Яг энэ шиг код их л. Энэ шиг код. Тэгээ би ингээд код дотор ингээд юм бичих юм бол энэ маань миний кодонд айгүй нөлөөлдөг. Айгүй хэрэгч угаасаа миний кодыг ажиллахгүй болно гэсэн үг. Жишээ нь би одоо энд энэ body гэдгийг ийм болгоч. Энэ одоо буруу бичсэн кодоо ингэж бичлээ гэж бодъё л та. Тэгээд ажиллуулад үзье. За тэгэхээр энэ бол одоо зүгээр ажиллаж чинь. За яг хүн дээр хэрвээ би кодоо буруу бичээд энэ semicolon орхичих юм бол ингэнэ. Энийг болж нөхөр яг энэ semicolon-ыг одоо бичээгүү дараагийн код нь ажиллахгүй. За бус код нь бол ажиллана. За тийм болохоор энэ ямар нэг юм бичиж байгаа бол заавал хэрвээ тэр чин browser-т ямар нэгэн загвар зааж өгөөгүй, ялангуяа CSS дээр бол тэ дандаа загварыг зааж өгдөг юм зааж өгөөгүй байх юм бол энийг бичих шаардлагагүй гэсэн үг. За тэгэхээр comment-ийг CSS дээр иймэрхүү байдлаар бичнэ. Энд бичсэн юм бол тэр чигтээ comment. За энд би өөрийнхөө нэр, төвийн дугаар, candidate number-а бичлээ. За тэгээд үүнийг хадгална. Одоо бүрэн хий байна. Хадгаллаа. X боллоо. За тэгээд хадглаад энийг хэвлэл гэсэн байна. За энийг хэвлэхэд бол одоо эндээсээ шууд control P дарах юм бол болохгүй. За file system-д хэвлэх юм байна уу харъя. File system-д хэвлэх new file for save out save preference revert close байхгүй байна. Тэгэхээр хэвлэх ямар боломж байна вэ гэхээр энийг би хуулж аваад word руу тавиад хэвлэж болно. За тэгэхээр за би бол нөгөө style яг танарт одоо харуулахгүй дээс аль төрүн attach хийчихсэн тэ. А одоо бол энд бол одоо яг CSS бичиж дуусныхаа дараа веб пейж дээр attach хийгсэн даалгавар нь энд байна. За 21 дээр болохоор save your web page, open this web page in the web browser. screenshot of the browser in the evidence document гинэ. За энийг бол би анханасаа ингээ веб пейж дээр хийгээд явж байсан. За үүнийхээ screenshot-ыг бол за snipping tool гэдэг програмаар зургийг авчиж болно. За ингээд энд хурж ирээд бид нарын HTML дуусчих маань үүнээс цааш бол Excel байна. За тэгэд энэ удаагийн хичээлийг үзсэн танд баярлалаа. За дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.